гинтийн сүрприз барьсаа. За засгийн газар бол хатуу хуулиураар нэгдсэн журмаар цуцлаа. За үүнээс шууд гинтийн сүрприз барихгүй. Өрчлөлт иргэдтэй хугацаа олгож мэдэгдэнэ гэж одоо ерхий сайд хэлж ирсэн. Өчигдөр бол ингээ өглөө оссон чинь хөлөөрөө дөрцсөн. Маш олон хүн энэ ажил амьдралаа зохицуулах, ажиллаа төлөвлөх тийм боломж юусоо олгохгүй. Тэнд одоо өвчтэй зовлонтой хүн байвал яах вэ? Гинти хагалгаанд орох гэж исэн бол яах вэ? Ажилласаа ядаж нэг бичиг баримт компьютераа авчраа гэртээ хийх хүнд боломж олгохгүй юм. Бизнесийн гэрээ хэлцэл төлөвлөсөн байсан бол яах вэ? Энд одоо 31 мянган хүн амьдарч байна. 16 мянган одоо насан турш иргэд ажиллаа зохицуулж байгаа. 70 гарч хувийн 40 хүртэх насны залуучууд байдаг. Ийм идэвхтэй хороо баг. Тэгээ яагаад ийм гинтийн шийдвэрийг гаргаваа гэвдсэн чинь дүүргийн онцгой комиссаас сухаар эрүүл мэндийн яамнаас одоо сайдаас бичиг ирсэн гэсэн 16. Энэ эрүүл мэндийн сайд гаргад шийдвэр гаргаж явах юмстай мөн улсын онцгой комисс гаргаж явах юмстай. Би ойлгохтой энэ онц байдлын үед улсын онцгой комисс, нийслэлийн онцгой комисс гэсэн босоо удирдлагын тогтолцоотой явж байгаа гэж ойлгож байна. Нэг яамны сайд ингээд шууд нэг ийм том дүүргийг бүхэлд нь ингээд хязгаарлалт тоглох чиглэл өгдөг болсон юм. Эсвэл энэс хил амнаас хагаа бие биен рүүгээ чихэд хариуцлагаас бултаад байгаа юм. Наад энэ их сонирхолтой байна. Тэгээ би өчигдөр ингээд араас нь хөөжөөж нэг юм мэдлээ. 26 дугаар хороон дээр 3 сарын 3-аас 16-ны хооронд 42 иргэн дээр сэжигтэй тохиол гарсан гэдэг тоог өчигдөр л мэдчихэ. Тэгээд аль их хэрэг шүнд 1 минут нэмж үгэ. Тэгээд яг аль байрнаас авсан юм? Одоо өнөөдөр хан уулын 15 дугаар хороонд бол зөвхөн рэпт хороолоор нь хориод тогтоож байгаа хэвхэв. Энэ тэр байраар нь одоо тэр бүслээ тгэл хязгаарлалт тогтоож болдог юм. Яга бүтэн хороогоор нь ингээд 30 эдэн мянган хүнийг ингээд гинт бүслээ ачиж байгаа. Тэгвэл яга иргэдтэй итгэхгүй байгаа юм бэ? Төр болохоор өөрөө хэлээд гэрч иргэдтэй хамтарч ажилт бидэнд итгэ гэдэг. Итгэхэд байгаа шүү дээ. А төр нь яга иргэдтэй итгэхгүй байгаа. Хилчгээр гараад зугатаа явчихна гэж ийм утгагүй тайлбар хэлээд. Тэгвэл энэ яг хэзээ энэ хориог дуусгахгүй би одоо сайн шатарсаад хэлж байна. Маргааш бол үндсэндээ вакцин жол дуусчихна гэдэг шүү дээ. Тэгвэл энийг маргааш ингээд шинжилгээний хариунд гараад вакцин жолоо дуусгахад энийг маргааш нь дуусгамаар байна. А заавал хөл хорж байгаад вакцин хийх гэсэн юм бас байхгүй шүү дээ. Одоо иргэд ингээд хөл хориогүй ингээд бүгд вакцины хэлгээ явьж байгаа шүү дээ. Шинжилгээ аваад хариугаа гарцсан бол тэр сэжигтэй тохиолдлуудаа яагаад за шатарсаад хариулъя. За улсын онцгой комиссаас ямар үед ямар одоо асуудал шийдвэрийг хэрэгжүүлэх юм гэдэг шийдвэр зохион байгуулалт одоо удирдлага чиглэлээр хангаж байгаа хэрэгжилтийг аймаг орон нутаг нийслэл дүүрэг дээр гүйцэтгэлийн одоо хэрэгжилтийг хангаж байгаа. Бүх шатанд гарсан шийдвэрүүдийн хэрэгжилт ямар нэгэн ойлголтын зөрүүдгээр хэрэгжих ёстой. За саяны одоо ярьсан асуудал дээр шинжилгээний хариу гараад хэрвээ одоо маргааштай дууссан тохиолдолд заавал одоо урт хугацаанд хөл хориод байхгүйгээр вакцинжуулалтаа шууд эхлүүлэх асуудал эрүүл мэндийн яам хариуцж ажиллаж байгаа. Ер нь засгийн газар улсын онцгой комиссын бодлого ерөөсөө л нийтээр нь хөл хорихгүй, нийтээр нь хязгаарлахгүй, хязгаарласан тохиолдолд одоо тухайн хэсэгт нь тэр улсын онцгой комиссаас гаргасан дүрм журмын хэрэгжилтийн хүрээнд хэсэгчилсэн байдлаар хязгаарлалт хөл хориогоо хийгээд иргэдтэй бүрэн мэдээлэл өгөхөөс гадна иргэдэд шаардлагатай үед нь энэ тариа за хоол хүнстэй холбоотой бүхий л хангамж нийлүүлэлтийн тасралтгүй явуулах зохион байгуулалтыг хийхийг бүгдийг одоо нэг үрчлэн гаргаад өгсөн байгаа. Гэхдээ одоо сая бас хэрэгжилтийн чатанд анхаарах зүйлүүд байгаа учраас цаашдаа ямар ямар одоо асуудал дээр бид гаргасан алдаа дутагдал давтахгүй байх ёстой вэ гэдэг дээр хяналт одоо зохион байгуулалтын ажлууд дээр бас анхаарах асуудлууд байна. Анхаарах асуудлууд байгаа. А ер нь бол зүгээр заавал одоо дүүрэг хороогоор нь гэд байхгүйгээр байр орон сууцаар нь орцоор нь байдгиймүү.
хэсэгчилж хязгаарлах тийм зарчмыг баримтлж ажиллах. Хорон дээр бол бас бид хороогоор нь хатуу өөрөө тогтоож болно. Дүүргээр хотоор нь тогтоож болно. Аль болох ийм л бүхлээр нь тогтоохгүй л гэж одоо хэсэгчилж явж байгаа арга барилуд энэ байгаа. Тэгээ энэ бол одоо саяны ярьдаг зарим нэг За, ер нь нэгдүгээр микрофон эрүүл мэндийн сайд их болт нэмж хариул. За, хин хоёр гишүүний асуултанд хариулъя. За, эрүүл мэндийн яамнаас за бид нийслэлийн эрүүл мэндийн газар за нийслэлийн онцгой комиссийн гишүүд бүгд хамтарсан уулзалтууд хийж энэ халдвар аль дүүрэгт аль хороонд идэвхтэй байна гэдэг дээр судалгаа хийсэн. За, үүний дагуу зөвхөн нийслэлийн онцгой комисс эрүүл мэндийн яамнаас энэ дүүргийн хороод нэлээн өндөр идэвхтэй голомттой байгаа учраас дараагийн шатны арга хэмжээнүүдийг авч ажиллана уу гэсэн тийм албан бичгийг бол явуулсан. Түүнээс одоо ингэж хатуу хөл хороо тогтоох гэсэн тийм тодорхой заалтуудыг бол дурдаагүй юм саналыг бол явуулсан байгаа. За, яагаад энэ саналыг явуулсан үндсэл нь бол 3 сарын 11-ээс 16-ны хооронд нийт 38 байрны байранд 54 голомт 188 ойрын хавтлуудыг бол бид нэр илрүүлсэн. Энэ нь бусад дүүрэг хороодос бол нэлээд идэвхтэй голомт байна гэснийг бол харуулж байгаа. Энэ үндслээр одоо нийслэлийн онцгой комиссттай ярилцсны үндсэндээр бид нэр ийм албан бичгийн саналыг бол явуулсан. Түнс одоо хатуу хөлөрөө гинтийн юм шийдвэрүүд гарга гэсэн тийм бол юу өгөөгүй гэдгийг бол хэлэх гээд. За, одоо Сүхбаатар гүшүү асуулт асууя.